авто давж исэн. Яасан бэ гэхээр би ер нь бага хахта намайг бага хахад манай эмээгийнх хөдөө арчдаг гэсэн эдэм малтай. Тэгэл хичээл тараал зуны амралт эхлэхээр тэгээ цүнхээ аваад хоёр цүнхтэй нэг цүнхэнд нь хувцаа нэг цүнхэнд нь ном сурахчгээ. Ихтэй сургууль тухайн үед би ихтэй сургууль явдаг гэсэн болохоор гэрийн даалгавраас нэлээд өгнө аюу хаан зөвжүүлэгч гэдэг юм уу. Тэгэл хоёр цүнхээ өөрөөлгөр эмээг рүү явна да. Тэгсэн чинь нэг өдөр биш тийм тэгээд тэр нэг зүүн ээж намайг нөгөө 6 сарын 1-нд өгөөд ер нь 8 сард хүлээл авдаг байхгүй. Тэгсэн чинь ээж нэг дундуур нь ирээл өстой яараагаа хоёлаа маргааш удаа оторхгүй болохгүй нэг ажил олдсон гэл тэгж чинь ямар ажил юм бол гайхаад орчуулгын ажил ээж тарж ил та. Тэгээд тэр 100 яасан бэ гэхээр Тайваны барилгын компаниуд манай дээр ирж үзэсгэлэн худалдаа одоо энэ Vstock дээр үзэсгэлэн худалдаа нээсэн юм байлээ. Тэгээд аавыг орчуулга хийгээд гэсэн чинь аав нэлээд нөгөө том хүмүүст нь орчуулга хийгээ явцсан. Тэгээд яалтчгүй орчуулагч нарын шаардлага их гарсан гэл тэгсэн чинь тухайд гунгаа багш гэдэг нэг багш нэг тадлын мундаг манай аав тэр манай ээж рүү залгаад танаа охин яасан юм бэ гэж залгсан гэсэн. Тэгэл манай ээж намайг авах гал тэгж хөдөөнөөс авчирч ийсэн. Тэгээ би яг үгүй нөгөө ерөнхийдөө хөрслөг бор арьсдаг хүн чинь айгуу харалцсан боролцсон нэг хөдөөний л хөөсөн сайлтаа ацартай л охин орж иж байгаа шүү дээ. Тэгэл юугаа хотод орж ирээд ус цэсэндээ орчоод нөгөө үзэсгэлэн дээр ирсэн чинь яг тэр нэг барилгын компани эзэн эхлээ намайг хараа аюу голсон. Нэг жоох юм яах бол доо гэж бодсон баг. Тэгсэн чинь хараа аюу инээдтэй. Эхний өдөр нь яг үү би аюу сайн ажилласан. Ингээл тэр чинь барилгын үзэсгэлэн худалдаа болж байгаа юм чинь хүн болгон ирээл асуун нөгөө аюу сайн орчуулаад баргалж би чинь тэнд юм зараад байгаа юм уу яагаад аа тий аюу сайн нөгөө хүмүүстэй монголоор тайлбарлаж өгөөд тэгсэн чинь нөгөө хүн чинь за чи маргааш ирээрэй л гэж энэ маргааш нь тэгээд 2-3 хоногийн дараа тэр надад өдрийн хоол авч өгдөг болсон юм. Тэгэнгүүтээ чинь хэдэн хоногийн хилээ да ахаад нэг 5 дахь өдрөөсөө ч илүү би чиний өдрийн үлсийг нэмсэн шүү гэж хэлчихсэн. Тэгээд тэгж би нэг 12 хоногч 10-аад хоногч вэ нүү 7-аас 10 хоногийн орчуулгын ажил хийгээд анхны цалингаа нэлээд их мөнгө авч ирсэн шүү тухайн үед. Яг хэд гисэн одоогоо санахгүй байна.